асуулга тавьсан бас асуулга дээр бас мэдээллүүд бас жоохон дутуу байна гэж харж байна. Яагаад гэж ингээд одоо бол бид чинь манай хамгийн хөгжтгүү яг байран дээр очиж гаццсан салбар бол ялч гэрч мөрчний салбар гэдэг. Тэгэл өвөл энэ утаа бол энэ манай эрч мөрчний салбарын байж байгаа байдал нүүр царай л гэсэн үг. Оросоос юм импортлоод байдаг. Өмнө говьт нь бэлэн худалдаа авч чинь байдаг. Цахилгаан станцаа барьж чаддгүй. Энэ тэр өмнө говийн цахилгаан станц бол одоо нүүрсээр галнаа гэдэг. Нүүрснэр галдаг цахилгаан станцын санхүүжилт дэлхийдээр өөхөө болцсон баг. Тэгсэн мөртлөө манай одоо энэ хөшлийн зорилтуудаа дандаа нүүрсээр галдаг цахилгаан станцууд орцсон яваад байгаа байхгүй. Одоо надад ирсэн асуулгын хариултууд дандаа л ихэнх нь нүүрсээр галдаг цахилгаан станцууд байгаа. Тэгээд дэлхийдээр санхүүжилт нь байхгүй болчиход байхад энэ юмнуудыг эргэж харах ер нь юу бай бодлого байна уу байхгүй. Тэгээд одоо энэ тендерт чинь хоёр удаа зарласан гэдэг хүн ороогүй гэж байна. Тэрийг ер нь яах юм? Энэ Улаанбаатар хотын яг энэ дулааны асуудлыг хэрхэн яаж шийдэх гэж байгаа. Сайжруулсан түлшний технологийн горим алдагдсан гэж яригдсан. Тэрийг яаж шийдэх гэж байгаа. За 75 тэрбум төгрөгийн алдагдалтай ажилласан баг эрчим хүчний салбар. Тэгээ энэ ер нь цаашдаа яаж алдагдлыг бууруулах вэ гэхээр эрчим хүчний үнэ нэмэх гээд оруулаад ирж байгаа. Гэтэл яг энэ танаа энэ салбарын сэргийлэх эрчим хүч буюу одоо энэ нар салхиар хангаж байгаа яг тэр хэсэг чи 9.9-өөс 10 центи хооронд байгаа даахгүй. Одоо нүүрсээр галдгаас энэ чи 3 4 дахин үнэтэй гэж сая танаа мэрэгжилт хэллээ. А энэ яг нар салхиар галдаг одоо юу эрчим хүч өгдөг энэ технологийн дэлхийдээр нэлээд хямдарсан шүү дээ. Одоо ер нь бараг нэг 2-оос 4 центны хооронд нийлүүлт эрчим хүч үүлдвэрлэх боломжтой болчиход байгаа шүү технологийн хувьд. Яг гэдэг нь тэр тоног төхөөрөмж ч хямдарсан. Тэгээд тэрнээс гарч байгаа үнэг өр өгөөж ч нэмэгдсэн. А гисэн мөртлөө манайх ингээ хуулиараа ингээд айгүй өндөр тавьт очиад тэгсэн мөртлөө энэ сэргээд эрчим хүчний энэ компаниуд болохоор салбарын хувьд нодин жил одоо бараг 80 тэрбум ашигтай ажилласан байна. Яг бид тэр компаниудыг буруутаад байгаа юм шиг. Энэ үнийн тарифа ер нь хэзээ эргэж харах юм чинь хүмүүсээс зүгээр ингээл айл болгоноос карманаас нь цар болгон цахилгааныхаа төлбөр дээр нэмэл авчдаг. Энэ нөгөө цаг үетэйгээ хэзээ ер нь хамт алхаж явах байд. Ягаад ингээд бид нар дандаа хоцорч яваад байна. Тэг нэг асуултууд байгаад байна л та. Тэг эрчим хүчний дотоод хэрэгцээг бүрэн хэзээ яаж хангах вэ гэдэг тэр нөгөө л нэг яриад байгаа тэр нүүрсэн цахилгаан станцуудын. За хасуурын гавыг гүшин тодруулъя. Хариулъя. Гүйцэж хариулъя гэж үү? За тэгээд найдвартай ажиллагааны талаар бол одоо энэ бүрэн эрчим хүчтэй хангах тал дээр одоо ингээд цаашдаа энэ метан хийгээд одоо манай чинь замраагүй их нөхц байдаг шүү дээ. Тэгээд энэ тал дээр ер нь ямар ажил хийгдчих. Тэгээ энэ уран энэ тэр эдгээр юм ашиглах юм уу ашиглахгүй юм. Яг одоо зөв бодиттойгоор ингээд бид нар өмнөхөө харуул. Нүүрс бол угаасаа санхүүжилт байхгүй. Одоо хамгийн экологийн цэвэр эрчим хүч бол одоо тэр метан хий болон одоо тэр ураанаас л гарахаар байна шүү дээ. Яг өнөөдрийн байдлаар бол. Усан цахилгаан станцыг бол Оросд явуулахгүй гэдэг нь тодорхой байна. Тэгээ бид чинь ингээд уран байна. Метан хий манай хангалттай их нөөцтэй гэсэн мэт энэ тал дээр нэг төрөөсө төсөл хөтөлбөр энэ дотор харагдахгүй байгаа тал та яг нь судалж байгаа гэсэн юм харагдаад байна л да. За хариулт авч. Одонгийн зөвтгөлөх шүү. За хариулах нь. За цоожил сүрэн сайд хариулъя. За гавь гүшүүний асуултанд хариулъя. Яг бодит байдлаа шулуухан явсан дээр баху. Одоогээр нар салхи дэмжих гэхээр тохируулын бүнгцгүй болчоод дэмж чадахгүй байгаа даахгүй бид нар. Тийм учраас нүүрс рүү явж байгаа юм. За энэ бөөрилжүүдийн цахилгаан станцын тухайд бол Катулсын дарга, СЖП-ийн дарга 21 оны намар нөөбендер дээр ёо амлахаас өмнө гэтэл санхүүжүүлэлт их хэчсэн байгаа учраас хөгтийн хөгжил шинтгэлийн хороо болон
санаа шаураар нь бол дэмжигдэл гарчсан нэг төсөл. Хоёрдугаар төр баг нуурын цахилгаан станцыг бас эхэлсэн байсан учраас 21 оноос өмнө эхэлсэн байсан учраас капитан санаа шаур хөшөн төглийн хороо хоёроор нь дэмжигдсэн байгаа хоёр төсөл. Энэ хоёр их ус өрн бүтэх учраас би ярьж байгаа. За тавталгын цахилгаан станцын тухайд бол 30% нь бол Эрдэнэс тавталгын компани гаргана гэсэн юм тогтоолын төсөл их хурлд оруулсан байна. 70% нь EBC-дэр нэмэх финансинг гэдэг ийм хэлбэрээр санхүүжүүлээ. Нэг 400 орчим сая долларын санхүүгийн их хөрсөрийг бол босгоод ороод ирэх бололцоотой гэсэн ийм хэд хэдэн компанитай бид нэр би одоо 8 сар уулзсан. 8 сарын 30-нд эрчим хүчин чадлаас томлогдсон сошин тавталгын цахилгаан станцыг яаж явуулах вэ гэдэг ярил хайгуул гэж яваад ерөнхийдөө боломжтой юм болов уу гэж бодоод ийм байдлаар зарлж байгаа. Энэ тавталгын цахилгаан станцын тухайд нүүрсний станцын тухайд ярьж байна. За тэц хорийн өргөтгөлийг бол Орос улбааны улс бол энэ барууны улс орнуудын хоригт ороогүй, Кёотогийн гэлцэрт ороогүй, Кёототой адилхан амлалт гаргаагүй учраас Орос улбааны улсын засгийн газрын экспортын зээлэр санхүүжүүлнэ гэсэн ийм хэлцээр явж байгаа юм. Дөрвөн станцын тухайд энэ энэ станцуудыг ашиглалтанд оруулах юм бол бидний ерөнхийдөө эрчим хүчний дутагдлаасаа гарнаа. Одоо нэгэнт энэ микрофоныг ашиглаад таа бүхэнд хэлье. 2022-23 оны өвлийн эд оргил ачааллыг бид нар эрчим хүчний салбарынхан ямар ч ачаалсан амжилттай давлаа. Бахан шиг хязгаарлалт хийгээд 23-24 оны өвлийн улирлыг бид нар бас давнаа. Бэлтгэл ажиллаа бүгдийг нь хийж байна. Энэ энийг давхын тулд хэрэглээний өсөлтийг бид нар энэ сонгон дээр барьж байгаа. Батарей стэрэж бол 80 мегаваттар бид нар оргил ачаалд 80 мегаваттар оруулснаа 2.5 цаг. Энэ дээр том найдвар тавьж байгаа. Мөн шаарлагдтаа тохиолдолд 1-2 жил ойдлогоон шугамар дамжуулаад өөр Монголын эрчим хүчин системээс дутагдж байгаа их үйлсвэрийг импортлохыг үсэхгүй. Ямар ч асуудал импортлох эсэх нь бол тусдаа шийдээ. Импортлох шийдвэр гаргасан тохиолдолд техникийн хувьд бэлэн байя гэдэг ийм хэлцээрийг бид нар явуулж байгаа. Ингээд 23-24 оны өвлийн их ачааллыг бид нарт нэгдүгээр давна. 24-25 оны өвлийн их ачааллын үед бөөрлжүүдийн цахилгаан станцыг 300 мегаваттар нь оруулах чадахгүй гэхэд 150 мегаваттыг нь ямар ч байсан 24 оны 4 дугаар улирлаа ашиглалтанд оруулна гэсэн ийм төлөвлөгөөтэй. Тэгэхээр 25 оны 1 дугаар улирлаа 2 дугаар улирлаа багтаагаад дахиад нэг турбин залгахдах болов уу гэдэг. Ер нь ерөнхийдөө энэс цаашаа болов манай өснө нэмэгдэж байгаа хэрэглээгээ бид нэр одоо их үсвэрийн югаар бид нар урталт нь гарч амжнаа. Ийм л баримжаатай байна. А түүнээс ер нь бүх дэлхий бол мэдээж байгаль орчинд хайргүй юм байх уу? Энэ нар салхины цахилгаан станцыг бол гол асуудал энэ тохируулын функцгүүд байгаа юм. Хоёрдугаарт одоо байгаа 2019 онд орсон сэргээх эрчим хүчний тухай хуульд орсон өөрчлөлтөөр одоо ямар нэгэн сэргээх эрчим хүчнээр зарлах юм бол уралдаан тендер зарланаа. Тендер зарласан тохиолдолд таны яриад байгаа магадгүй 2-4 центийн ийм үнэтэй нийлүүлэгдэх байх гэдэг нь ойлгомжтой байна. А одоо асуудал үүсгэж байгаа юм бол ашиглалтанд орчихсон 9 станц байна. Нарны 6, салхины 3. Нэмэх нь тусгай зөвшөөрлөө авчихсан сая төрчин жилийн дараагийн танилцуулдаг 3 салхи 8 нарны станц байна. Эдгээр төр өндөр үнээр 2007 онд батлагдсан үнээр гэрээгээ хийчихсэн байгаа байхгүй юу? Тийм учраас одоо эхний ээлжинд тохируулгын ресурсгүй байгаа учраас бид нэр хямдхан байсан ч энийг захиргааны эрчим хүчинд холбоод хэрэглэгч найдвартай захиргааны эрчим хүчээр холбож чадахгүй байгаа юм. Тохируулгын функцэнд дутагдлаа хос хүндрэл байгаа байхгүй юу? Санхүүгийн хүндрэл гадна техникийн хүндрэл. Энэс шалтгаалаад ийм болж байгаа юм. Тэгэхээр одоо бидний бол нар салхины станцыг дэмжих бололцоо хэдийд үүсэхгүй гэвэл эсвэл газар түргэн маневрлах чадвартай газар станц эсвэл усан цахилгаан станцууд тухайлбал эгийн голын усан цахилгаан станц энэ дээр бол Орос улбааны устай маргаантай байгаа. За зочид танилцуулъя. Улсын хурлын гишүүн Дамбын Батлуутын урилгаар Орхон аймгийн Баян Өндөр сумын Дэнч шанд Даваа тоогийн залуучуудын төлөөлөл Улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцжээ. Хүндэт залуучууд та бүхэндээ нутаг амьтаа орон нутгаа хөгжүүл чин сэтгэлээрээ сүтгэж байгаа та бүхэн ажил үйлс өөдрөг хөтөмжтэй байхын үлдэтэй хөрөлийг өргөн төвшүүлье.
коммент пүүжээ гэдэг хүн. За, одонгийн цогтгэл гишүүн асуулт санаа.